нийгэм, улс төр, эдийн засаг, цаг үеийн тулгамдсан асуудал, олонний анхаарал татсан чухал үйл явдлууд, түүнийг дорсон сэтгүүл. Бид чухал үйл явдлын эздийг таньдагч, харин тэдний байр суурийг тодорхой мэддэг. Тэдний үзэл санаа, үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ? Энэ бүхний хар хайрцаг нөтрүүлгээс хар хайрцаг. Арам дэргэд үзэгчтэй хар хайрцаг нөтрүүлгийн шин дугаар эхэлж байна. Өнөөдрийн дугаараар Монгол улсын шинжлэх ухааны гавья зүтгэлтэн түүхийн шинжлэх ухааны доктор профессор Урангоо оролцож байна. Бид түүнтэй Монгол улсын үндэсний эрхчил тусгаар тогтнолоос сэргээсэн өдрийн түүхэн ач холбогдлын талаар ярилцъя. Хар хайрцаг. Арам дэргэд энэ бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. За баярлалаа. За мөн дээрэс нь өнөөдөр ч одоо тэмдэглэлт өдөр болж байгаа. Монгол улсын хувьд бол үндэсний эрхчил тусгаар тогтнолоос сэргээсэн өдрийн 112 жилийн өнөөдөр бас тохиож байна. Тэгэхээр энэ өдрийн мэндийг бас танд бас давхар хүргье. За баярлалаа. Өөрчн ч гэсэн тусгаар тогтнолын баярын өдрийн мэнд төвшүүлье. Ер нь одоо үндэсний эрхчлөлөө тусгаар тогтнолоос сэргээсний өдөр гээд 2007 оноос хойш Монгол улсын хувьд одоо тэмдэглэж эхэлж байгаа гэж ойлгоод байгаа. Ер нь яг 1911 оны энэ өдөр яг юу болсон? Яагаад энэ өдрийг бид нар түүхэн ач холбогдолтой гэж тэмдэглэх шаардлагатай болов? Энэ талаар та манай үзэгчдээс мэдээлэл өгөөд хоёулаа нэвтрүүлэг эхлэе. За тэгэхээр монголчууд одоо улс төрийн эрх мэдлийн алдаад 200 гаруй жил тэгээ оршин тогтнож исэн. За ингээд 19-р зууны сүүл 20-р зууны ихэнх үе болж ирэхэд бас дэлхийн ертөнцийн одоо хөгжил, хувьсал, за дээрэс нь одоо чин улсын өөрийнх нь нөхцөл байдал, за сулранд ороодсон өрнөдийн өндөр хөгжилтэй орнуудын хагас колон орн болж одоо хувирсан. За дээрэс нь одоо монголчууд анхнаасаа эхлэн харийн эрхшээлийг бас харьлахж исэн. За түүнийг одоо эцэслэхийн төлөө ингээд 20-р зууны ихэнх үед энэ гадаа дотоод түүхэн нөхцөл байдал бүрлдсэн энэ үед бол эрслэн боссон. За ингээд энэ үед одоо яг цаг үеэ олж манай өвгдээц бол маш оновчтой ийм бодлого хэрэгжүүлж өөрсдийнхөө цэвэр өөрсдийнхөө арга сүүхэний үр дүнд бол тусгаар тогтнолоо олж авсан. За тийм учраас бол энэ 20-р зуунд монголчууд сэргэн мандахын анхны гараа бол 1911 онд тавигдсан юм а. Энэ нь бол одоо харийн анхны улс төрийн эрх мэдлийн харийнхнаас одоо улс төрийнхөө эрх мэдлийг өөрсдийнхөө гарт авч Монгол төрийнхөө тусгаар тогтнолыг дахин сэргээж өөрийнхөө төр улсыг байгуулж ингээд улмаар болвол тэгээ тусгаар тогтнолоо гадаад орнуудаар хүлээн зөвшөөрүүлэх за бүрэн эрхт улс бол цаашдаа хөгжихийн төлөө энэ маш хүнд хүчээр ийм одоо тэмцлийн гараа эхэлсэн. За энэ анхны тэмцэл маань бол амжилттай болсон. За энэ амжилттай болсон энэ өдөр нь бол 1911 он буюу цаг чангахаа жилийн өвлийн тэрүүн сарын шиний 8-ны өдөр байсан юм а. Тийм учраас энэ өдөр бол монголчуудын одоо тусгаар тогтнолоо олж авсан үндэснийхээ эрхчлөлөний хувьсгалын ялалтыг хангаж чадсан. За цаашдаа Монгол улс одоо өнөөдрийн Монгол улсын суурь тавигд хамгийн анхны огно энэ үйл явдлын байгаама. Тийм учраас энэ өдрийг бид нэр одоо тэмдэглэдэг. За энэ бол анх одоо баг онд ерөхийлэгчийн үед одоо эсэг эрдэмтэд өрх хүчиг өгсөн юм байгаа. Энэ 11 оны үндэсний эрхчлөлөний хувьсгал бол маш их ач холбогдолтой зүйл юм аа. Энэ бол одоо 20-р зуунд Монгол улс туурууд тусгаар улс болох хамгийн анхны гараа хийгдсэн. Энэ өдрийг зохиосоор бид нэр одоо үнэлж түүхэнд судартаа оруулж улмаар одоо арт түмэн таниулах хэрэгтэй юм аа гэд ингээд яасан. За тэгтэл одоо тэрэнд бол тухайн үеийн ерхийлэгч бол тодорхой хариу өгөөгүй. За дараа нь ерхийлэгч энх хоёрын үед бол бас одоо эрдэмтэд маань дахиад одоо энэ асуудлыг тавьсан. За тэгэхэд ерхийлэгч энх хоёр бол тусгаар тогтнолын өдөр гэж ийм тэмдэглэлт өдөр болгосон. За тэгтээ одоо бүх нийтийн амралтын өдөр ч юм уу энэ төрийн өндөр шагнал урамшуулал олгодог тийм өдөр бол биш, гэхдээ тэмдэглэлт өдөр гэдэг ингэж яасан. За дараа нь ерөнхийлөгч элбэг төржийн үед бол одоо яг их хурлын тогтоол гарч энэ үндэсний эрхчлөлийн тусгаар тогтнолын энэ өдрийг бол одоо тэмдэглэлт баярын өдөр. За тэгээд улс нийтээрээ амарна энэ түүхэн ойн одоо ач холбогдлыг сурталчлах, таниулах ийм арга хэмжээнүүдийг хийн. За дээрэс нь бол одоо төрийн өндөр одоо төрийн хишиг хүртээх өдөр болгож ингэж болоод яасан. За тэгээд одоо энэ өдөр маань бол тэрнээс хойш бол
жил их тосмол хүмүүс энэ өдрийн утга учирыг ойлгож те. За тэгээд тусгаар тогтнол гэдэг зүйл ямар их үнээр олцсныг улам бүр одоо ойлгож мэдэрч байгаа. За бид ч гэсэн хойч үедээ үнийг ойлгуулж мэдүүлж таниулж ингэж үлдэх ёстой. За тийм учраас бол энэ 1911 оны үндэсний эрхчлөлийн хувьсгал бол Монголын тусгаар тогтнолыг авчирсан. За улмаар бол 20 дугаар зуунд одоо монголчууд сэргийн мандахын хамгийн анхны гараа байсан. За энэ нь бол түүний ач холбогдлыг бол одоо илтгэж байгаа. Нөгөө талаар бол бид нар одоо түүхэн тэмдэглэлд ойг тэмдэглэнэ гэдэг бол угаасаа ард түмний ой санамжийг сэргээх ийм чухал үүрэгтэй зүйл юм л да. Яагаад бид нэг тэмдэглэлд нэг ойлгуулах. Тий, ойлгуулах. За улмаар бол хойч үе манч энийг ойлгож аваа дараагийн үедээ энийг өвлүүлнэ те. За тийм учраас бол энэ бол маш их чухал баяр. За альва улс бол өөрийнхөө тусгаар тогтнол анх тоогсон тэр өгнөгөө олдонд үндэсний баяр болгож тэмдэглэдэг олон орн байна. За манад бол маш их олон баяр ёслол бий. Тий. За тэгээд тэдний хамгийн анхдагч одоо хамгийн анх чухал одоо суурийн тавьж гсэн энэ одоо үйл явдал бол тэртээ 112 жилийн өмнө яг энэ өдөр бол тохиосон юм аа. Тасаа хэлээ ер нь олон баяр өдөр одоо жишээлбэл үгдгийн 11 сарын 26 улс тогтсон баяр өдөр. За баяр наадам үндэсний ардын их хөвсгөлийн баяр гэж 7 сарын 11-нд тэмдэглэдэг. Эдгээрүүд одоо олон өдрүүдийн ялгаанууд нь хоорондоо яг юу байгаа талаар тавстай товчхон мэдээлэл өгөхгүй юу? За тэгэхээр одоо өрөчнө дурдсан тэр баяр ёслол бол яг харахгүй Монголын түүхэнд их чухал үйл явдлууд болсон. Одоо түүхэн үйл явдал болсон учраас түүнийг одоо тэмдэглэдэг. За гэхдээ 1911 оны одоо үндэсний эрхчлөлийн хувьсгалыг бол одоо хуучин социализмын үед бол энэ үндэсний эрхчлөлийн хөдөлгөөн ялсан өдр өдр гэж ярьдаг байсан. За гэтэл энийг бол одоо манай 30-аад оны үед өөрөөр хэлбэл тэр 10 хэд онд яг энэ үйл явдалд оролцож явсан хүмүүс. За тэр үеийн одоо манай нам төрийн тэргүүн түүхч нар эдгээр бол энэ бол гайхамшигтай хувьсгал байсан юм аа. Энэ бол харийн эрхшээлээс харийн мэдлээс гарч өөрсдийнхөө улс төрийнхөө эрх мэдлийг өөртөө гартаа авсан. Ийм чухал одоо хувьсгал дүүл явцсан байсан юм аа гэж бичдэг. За энийг бол бас гадныхан бол Аазддах хамгийн анхны хувьсгал эдгээр гэж бас нэрлэдэг. Колон одоо харийн эрхшээлээс гарах. За харийн орнууд улс орныг эрхшээх олон хэлбэрүүд байна л да. Тэрэн дотроос бол монголчуудын энэ бол харийн эрхшээлээс гарсан Аазддах анхны хувьсгал юм а гэж бас одоо гадны судлаачдад бас тэмдэглэж ийсэн. За гэтэл нөгөө социализмын үед маань нөгөө түүхийг үзэх үзэл, түүхийг судлах онл арга зүйн үүднээсээ альва нэг нийгмийн хувьсгал гэдэг бол нэг нийгмийг нөгөө нийгмээс заавалч солих хэрэгтэй гэсэн ийм онл арга зүй хандлага байсан. За гэтэл 1911 оны хувьсгал бол нэг нийгмийг нөгөө нийгмээр зайсан юм биш. Энэ бол улс төрийн хувьсгал байсан. Засгийн эрхийн тухай асуудал байсан. Нөгөө талаар энэ үндэсний асуудал байсан тийм. Ийм учраас бол энийг нийгмийн хувьсгал биш. Нөгөө феодалын нийгэм маань одоо хамжилгын харилцааны нийгэм маань яг л хэвээрээ байсан учраас энийг хувьсгал гэхгүй энэ зөвхөн амжилтанд хүрсэн үндэсний эрхчлөлийн хөдөлгөөн гэж нэрлэдэг байсан. За 1990 оноос хойш одоо энэ түүх судлал, түүх бичлэгт үзэл суртлын янз бүрийн хяналт тавьдаг зүйл бол таягдсан, хаягдсан. За энэ үед бол одоо их түүхээ үнэн бодит байдлаар нь бичих. За тэр нөгөө бидний тэр социализмын үед баримтлаж байсан юм дээр чи ард түмэн түүхийг үтээдэг гэд дандаа ард дорд хүмүүсүүдийн түүх намтар тэдний үйл хэргийг түлхүү бичээд энэ язгуур ухсаа бүхий энэ хүмүүсүүдийн чинь бол одоо хар шар феодал дарлал мүлжлгийг авчирдаг ер нь их муу хүчин гэж бол үздэг. Тийм ч учраас энэ хүмүүсүүдийн хийсэн энэ 1911 оны хувьсгалыг бол жохомда Монголын Алтан уургийн Чингисийн Алтан уургийн ноёдууд хийсэн ийм хувьсгал. За тэгээ энэ хувьсгалдаа бол мэдээж Монголын шарын шишний тэргүүн 8 дугаар богж явсан там бутагтыг бол ороод ирээ залж түүнийг одоо энэ хувьсгалын оюун санааны өдөртөгч болгож бол оролцсон. За тийм ч учраас бол нөгөө түүхийг үүсэх ангч намч байрныхаа үднэс энэ хувьсгалын одоо энэ удирдахчдийн тухай асуудал за энэ хувьсгалын яг жинхэнэ бодит түүхэн өрнсөн үйл явцыг бол бас төдийлөн ил гаргадггүй байсан. Ялангуяа хаант Орсын зүгээс Монголын талаар за дараа нь зөвлөлт Орсын талаар ч гэсэн Монголын талаар явуулсан тэр хоёр нүртэй бодлогыг бол үнэн мөнээр нь бичих юм боломжгүй байсан л да. Энэ нөхцөл байдал маань бол бас энэ 11 оны энэ хувьсгалын ач холбогдлыг одоо бүрхэгдүүлэх, түүхийг эзэнгүүдүүлэх, цагаан тол бүлдээх ийм байдалд бол хүрэж ирсэн. За гэтэл 90 оноос хойш бол одоо бас өөр нөхцөл байдал бол эхэлсэн. За хүмүүсүүд бол түүхийн судалгаанд одоо урд нь одоо хаалттай байсан олон баримтууд нээлттэй болсон. Чөлөөтэй судалгаа хийж бичих, хэвлэн нийтлэх ийм эрх нь бий болсон. За ийм нөхцөлд бол бид нар одоо зөвхөн 1921 оны хувьсгал Монголд бүх юмыг авчирсан биш ээ. 11 он
хооронд манай өвөг дээдснэр бас улс шиг улс болоод гадаад орнуудаар өөрийгөө хүлэн зөвшөөрөөд өөрөө биеэ дагаад хөгжих гэж оролцсон юм а. За гэвч түүнд бол маш их саад бэрхшил тохиосон тий. За хаант орс бол Монголыг одоо бүрэн тусгаар улс байлгахыг хүсээгүй. За хятадтай шууд хилчгүй тулд нэг юм жиргэвч улс байлгаад тэнд нь өөрийнх нь нөлөө маш хүчтэй байх ийм одоо улс байлгахыг хүссэн. Мэдээж Манжиг Манжин төр нуруу унсны дараа одоо дундад иргэн улс тий одоо хятадын одоо шин засаг тогтсон. За тэр улс болвол Манжийн үед одоо тэдний эрхшээжсэн бүх газар нутгийг дундад иргэн улс өвлөн авахыг бол хүссэн. За тийм учраас бол ерөөсө 10 өөр Монголыг аль алийн нь одоо тусгаар улс байлгахыг бол хүсээгүй. За ялангуяа өөр Монголыг өөртөө аваад үлдэхин төлөө. За Хөхнүүр, Шинжааны монголчуудыг өөртөө авч үлдэхин төлөө хятадууд бол маш хүчтэй бодлого явуулсан. За гэтэл энэ хоёрын дунд монголчууд юу хүссэн юм бэ гэхээр 10 өөр Монголоо нийт Монгол овогтнуудаа нэгтгэсэн их Монгол улсаа байгуулахыг хүссэн. За тэгээч тэрний төлөө 1911-аас 15 хүртэл тэмцсэн. Тэр байтугай одоо зэр зевсэг агсаж тий дайн байлдаан хийж элэг нэгт өөр монголчуудаа чөлөөлөхийн төлөө одоо ийм дайныг бол хүртэл хийсэн. За гэвч ингээд тухайн үеийн олон улсын нөхцөл байдал хоёр хөршийн бодлогын улмаас бол энэ тэмцэл амжилтанд хүрч чадаагүй. Тэр ч байтугай монголчууд одоо 11 онд одоо тунхагласан тусгаар тогтнолоо 1915 онд Хятадын гурван улсын гэрээ гэдэг зүйлээр хязгаарлалсан. Тэгээ Монгол бол Хятадын эзэн эрхийн доор оршдог одоо автономт эрхтэй ийм улс гэж бол гадааж ертөнцид танигдчихсэн. Тэм ч учраас Монголын эрх өрөгч нараас одоо Монголын хатасгаар тогтнолыг хүлэн зөвшөөрүүлэх гэсэн гадаад орнуудтай харилцаа холбоо тогтоож худалдаа арилжаа наймаа хөгжүүлэх гэсэн энэ бүх бодлогот энэ Монгол улсын статусын тухай асуудал дандаа саад болж ирсэн. За тэгээ энэ зүйл дээр бол зүйлт орс ус хаант орс бол дандаа хоёр нүртэй бодлого явуулдаг гэсэн. Жишээлбэл одоо 11 оны хувьсгалд манай монголчууд бас хаант орсоос тусамж хүссэн. 1911 оны одоо яг энэ хувьсгал ялахын өмнөхөн манай Монголын элч төлөөлөгч нар очиад тусламж өгсгэд бол та нар одоо тусгаар улсаа байгуулж чадахгүй. Та нарт мөнгө байхгүй, цэрэг байхгүй, зэр зевсэг байхгүй. Та нар яаж байхгүй. Аа та нар одоо одоо бол тэмцээд хэрэггүй. Харин тэр хятадаас одоо Манжин зүгээс та нарыг одоо хятадчлах гээд байгаа, танаахыг колоничлах гээд байгаа тэр шин засгийн бодлого гэдэг юм чинь бид нар боловлуулахын төлөө дипломат аргаар арга хэмжээ авч өгөө. За тэгээд яг хүрээнд байгаа консулын газараа хамгаалах нэрэдлийн доор нэг 200 морин цэрэг, казак цэрэг оруулъя гэж нэг ийм л юм амлсан. Тэгэхэд манай өвөг дээдснэр болгүй ээ одоо Орос улс тодорхой дэмжлэг үзүүлэхгүй нь бол ойлгомжтой байна. Гэлээ ихтэй бид нар энэ тэмцлээс ухрах ёсгүй. Өмнө газар бол одоо Манжин төр удахгүй болох нь бол тодорхой болсон. Ягаад гэвэл Манжи бол маш их өрөө солонд ороодцсон. Тэр өрнөдийн орнуудаас удаа дараа хийсэн дайнд ялагдл хүлээгээ тасар хэмжээний дайны төлбөр төлөх ёстой болсон. Өрнөдийн орны капитал болоод одоо хятад руу орж ирж үйлдвэр аж ахуйн газар төмөр зам тавих гээд ингээд маш их өргөн хүрээтэй явуулжсэн. Дээрээс нь хятад өөрт нь хоёр засаг тогтцсон. Хятадын өмнөд хэсэгт одоо хятадаас одоо дөрвөж гадаадд байсан. За Япон тухайлбал Японд байсан хувьсгалчид ирээд тэнд одоо бүгдээ нат засаг тогтсон. Тэгэхээр хятадд хоёр засаг тогтцсон. Манжин төр бол удахгүй болох нь. Дээрээс нь Манжин төр хуучин монголчуудыг одоо өөрийнхөө түшээ тулгуур холбоотон гэж ойлгож исэн Монголын гадаж ертөнцөөс боож хааж хязгаарлаж исэн тэр бодлогоо гів гинт одоо цуцлаад за Монголыг бол одоо хятад иргэд орж ирэх хятад хүн монгол хүн хоёр ураг барилдахыг зөвшөөрөх гих митингээд огт өөр бодлого бол баримтлаад эхэлсэн. За ийм нөхцөлд бол манай Монголын экс дээдснэр бол Манжин төр одоо Монголыг холбоотно гэж үзэж тэгээ хятадуудаас дээр тавьдаг байсан тэр үе бол өнгөрчээ. Одоо харин Монгол Манжин төрийн бодлого бол хятад төшмөдүүдийн бодлого болоод одоо ингээд хятад одоо газаргүй бухимдаад бослох хөдөлгөөн гаргаад өсвөлнө нэрвдэт байгаа энэ тариачдыг Монгол газар руу оруулж ирж сууршуулж тэгээ хятад засаг захиргаа байгуулж тэднэрээр одоо бэлчээр нутгийг хагалдварлуулах гад ингээд байна. Дээрэс нь Манжин төр бол Монголын шашныг дэмжижсэн бодлогоноос ухраад одоо Монголын ламнарыг хүртэл сэрэх татах ийм одоо санаа хахаж байна. Тэгээ ийм нөхцөлд бол бид нар язгуурын ёсоо журмлээ, шашны ариунаар мандуулъя гэдэг ийм уриан дор бол Монголын экстэцнэр бол босч тэмцсэн. За тэгээд энэ маань бол амжилтанд хүрсэн. За энэ үйл явдал маань бол энэ 1911 оны өнөөдөр бид нар одоо ойгийн тэмдэглэж байгаа дурсан ярьж байгаа энэ үйл явдал. За ингэж л Монголын тасгаар тогтнол 1915 онд Хятадын гурван улсын нэрээр одоо
хязгаарлагдаад дундад иргэн улсын бүрэлдэхүүнтэй автономт улс болчихж байгаа. Өөрөөр хэлбэл автономт улс гэдэг бол гадаад харилцааны бүх асуудлыг зөвхөн хятадаар дамжин, а дотооддоо дотоодынхаа асуудлыг бол өөрсдөө мэддэг ийм улс болсон. За гэтэл энэ автономт засгийн одоо юун хятадын эзэн эрхийн доор орших, а тэгэхэд Монголыг бол Оросд өөрийнхөө ивэлд орвсон. Хаант орс. Гэтэл 1917 онд хаант орс маань өөрөө үгүй болчихж байгаа байхгүй. За ингээд нөгөө Монголын автономийн одоо баталгаа болж исэн хятад иргэдийг Монгол руу оруулж ирэхгүй байх, хятадуудыг колоничлохгүй байхыг одоо хоригдж исэн энэ хүчин маань байхгүй болчингууд хятадууд бол шууд энэ нөхцөл байдлыг ашиглаад 1919 он цэрэгэ манах руу оруулж ирсэн. За тэгээ бог тааныг хаан ширээснээс нь авч гэрээ хорион торж Монголын засгийн газрыг бол тараас. За ингээд хятадын гамин цэрэг орж ирлээ. За тэгтэл дараа нь бол одоо Оросд одоо Үмэн самуу цагаантан улаантан хоорондоо байлдаж энэ нөхцөл байдалд бол одоо манай богд гигант богд хаан тэргүүтэй хүмүүсүүд бол цагаан Оросыг одоо орж ирээч энэ гамин цэргийг хөөж өгөөч гэж ингэж одоо өрсөн гэх юм уу одоо хүссэн тий. За ингээд одоо гамин цагаантан орж ирч тий баруун өнгөрөн дэргүүд энэ цагаантнууд орж ирж бол хөөсөн. За гэтэл энэ нөхцөл байдалд бол бас манай Монголын шин одоо улс төрийн хүчнүүд бол өсөж бойдсон. Тэр 1911 оноор бий болсон тэр улс бол эдийн засгаа нээлттэй байлгасан, гадаадын капиталыг чөлөөтэй оруулсан, одоо төрийнхөө байгууламжийг боловсронгуй болгох, улсын дээд дот хурал байгуулах гэд маш их олон шинчлэлийн бодлого хэрэгжүүлсэн. Энэ шинчлэлийн бодлогын явцад Монголын нийгэм цоо шин хүчин гарч ирж байгаа. За тэр хүмүүсүүд 1921 оны хувьсгалыг хийсэн. Монголын дундаж давхаргынхан. За 11 оны хувьсгалыг бол Монголын экстэйцнэр хийсэн. А 21 оны хувьсгал бол Монголын дундаж давхаргынхан. За гэхдээ дундажтай бас нэлээ хөрөнгөлөг ийм хүмүүсүүд бол хийсэн. За тийм учраас бол 21 оны хувьсгалыг хийхэд дахиад одоо Оросоос тусламж гуйсан. За гэхдээ улаан Оросоос тусламж гуйсан. За тэгээд тэдний туслацаатаагаар хилийн чамдад одоо төр засгийн газар хаягтад байгуулад за улмаар улаантнуудтай хамт орж ирж цаантныг бол хөөсөн. За ингээд бол ардын засаг тогтсон. За ингээд ардын засаг тогтсны дараа бол одоо богдыг химжээд эрхтэй хаанаар өргөмжлөөд ардын засаг бол одоо засгийн эрхийг бол одоо ингэж авч явсан. За гэтэл 1924 онд бол богд хаан таалт төгссөн. За ингээд Монгол одоо цаашдаа хаантай байх уу? Тэ химжээд эрхтэй ч гэсэн хаантай байх уугүй юу гэдэг ийм асуудал тавигдсан. За ингээд энэ үед бол одоо үгүй ерөөсөө хааныг дахиж өргөмжлөхгүй. За Монгол бол бүгд найрамдах засаг л тогтооё. За тэгээд энэ бүгд найрамдах засаглаа одоо баталгаатсан үндсэн хуулиа батлая гэсэн ийм нөхцөл байдал бол үүссэн. За тийм учраас бол 1921 оны хувьсгал бол алдагдсан одоо тэр эрхтэн тусгаар тогтнолыг дахин авчирсан ийм хувьсгал байсан тий. За гэхдээ одоо Монголын цаашдын нийгмийн хөгжил одоо ямар замаар явах вэ? Монгол одоо капитализмын замаар явах уу? Эсвэл одоо Ленинний зургаад байгаа тэр ялсан орны пролетар нарын тусламжтайгаар капиталист нийгмийг алгасаа социализмд орж болно гэсэн тэр онлын тэр үзэл баримтлалыг одоо газар дээр хэрэгжүүлэх ийм талбар болох уу гэдэг ийм ацаа шалантай үед бол Монголын эрх хөрөгч нар бол одоо зөвлөлтийн улаан тэг коммунист үзэл санааг бол хүлээж авсан. За тийм ч учраас бол одоо явандаа бол жишээлбэл 1924 оны үндсэн хууль бол мэдээд төвшлтэй зүйл. Одоо 1911 он тусгаар тогтнолоо тунгал зарласны дараа бол 1915 оноос эхлээд манайх өөрийнхөө Монголынхаа хуулийг боловсруулсаар хагаад 1918 он залгаа тогтоосон Монгол улсын хууль зүйн бичиг гэж ийм хууль гарсан. За тэрэндээ мэдээж одоо Монголынхаа улс орны холбоотой бас чухал асуудлуудыг шийдсэн байсан. За гэхдээ энэ бол нөгөө хамжилгын харилцаа, феодалын нийгмийн тий одоо хамжилгын харилцааны тийм одоо хууль байсан. За гэтэл 11 он 24 оны тэр үндсэн хууль бол энэ үндсэн хуулийг батлахын өмнө бол манайх бас олон орны үндсэн хуулиудыг судалсан байдаг, орчуулсан байдаг. Ер нь эрэл хайвал байсан. За тэгтэл энэ дотор бол зөвлөлт загварын ийм үндсэн хуулийг бол боловсруулсан. За зөвлөлтийн загварыг бол маш их ашигласан. Ингээд 21 оны үндсэн хууль бол анги ялгарсан батал хууль байсан. Өөрөөр хэлбэл одоо хуучин эксдэн одоо шодол явагчд те харшар гэж одоо манай нэрлдэг тэр харшар ноёдуудын эрх мэдлийг хассан. За анги ялгарсан ийм бодлого байсан. Ийм үндсэн хууль байсан. Гэхдээ улсын үндсэн хууль гэдэг утгаараа энэ бас их чухал зүйл байсан тийм. Хоёул энэ талаар дараагийн хэсэгт илүүтэй хэлэрхүүрэ. Бидэнтэй хамтдаа үзэж та бүхэн баярлалаа. Скорбин дараа иргэд уулзцгаая.
За баярлалаа. Хойло өмнөх хэсэгтээ ерөнхийдөө ер нь 11 оны одоо ач холбогдол юу юм 21 оны ач холбогдол юу юм гэдэг талаар бас нэлээ ярьлаа. Ер нь бол Монгол улс манжид одоо дагаар орсон байсан тэрнээсээ гарсан гэх юм үйл явдал. Тэгвэл 200 жилийн өмнө буюу одоо 1911 оноос хойш дахиад 200 жил гараа ухраахад ер нь Монгол улс яагаад манжид тохойд дагаар оров? Энэ нь орохгүй байх боломж байсан уу байхгүй юу гэдэг талаар. За 13 14 дэх зуун бол монголчууд одоо хамгийн хүчрэхэг мэдрэмэг явсан ийм үе. За гэтэл одоо Монголын эзэнт гүрэн 14 дэх зуун задран унснаар болов түүний дараа Монгол газар нутг дээр болов ийм улс төрийн бутралын үе ихсэн. За энэ явдал маань бол одоо тэрийг одоо манайхан баг хаатын үе гэж нэрлэдэг. Ингиж явсаар хагаад 16 дэх зууны төгсгөл үе болж ирэхэд одоо Монгол маань бол өөр гурван хэсэг тавагдсан байсан. Өмнөд Монгол те. За тэнд бол одоо манай сүүлчийн эзэн хаан очиод төвлөө суудсан гэд за халах Монгол байна те. Тэ халах Монгол маань ингээд за тэгээд одоо баруун Монгол гэд ингээд хэлсэн. За ингээд баруун Монголын одоо удирдахчид бас халах Монголд өөрийнхөө нөлөө тогтоож нийт Монголыг одоо удирдах ийм бол хүсэл зорилго байсан. Одоо галдан бошигтын бослого хөдөлгөөн ингээд дайндаж ингээд олон зүйл байсан. За ингээд ийм одоо тархаа бутархаа хэдэн хэсэг тавагдсан энэ нөхцөл байдлыг одоо манчин одоо Төнгөс Ухсааны Зөрчид аймгийн одоо Нурхаач гэж Баатар одоо энэ улсыг бол байгуулсан. За тэгээ Алтан улс гэж нэрлэж байгаа хожим нь бол Дайчин гүрэн гэж бол нэрлсэн. Тэгээ ингээд энэ улс бол бас хүчрэгжиж гарч ирээд уг нь бол Манжуурийн хог дээр байсан. За тэгээ байдаг. За байсан. Тэгээд хөрс сэргэлтэй орнууд нь тэр Манжуурийн хогийнх нь нэрээр нь Манж гэд нэрлэгдсэн. Тэрнээс биш өөрөөсөө энэ бол зөрчид хүмүүс. Төнгөс Ухсааны Зөрчид аймаг баг. За тэгээд улмаар бол тэд нэр одоо хятадыг эзлэн авах ийм бодлогыг бол явуулсан. За тэгээд 1636 онд бол Өөр Монгол манчид дагаар орсон юм байна. За тэгэхэд бол одоо Өөр Монголын хорчны ноёдууд анх төрөө манч нартаа ураг барилдаад за энх хамглан хааны эмэг их одоо амьрлангуу хатан бол хорчны хатан. За ингээд холбоотно болгоод улмаар бол нийт өмнөд Монголын бусад аймагуудыг одоо эзлэх дагаар оруулах. За түүнийг эсэргүүцсэний эсрэг одоо харгас ширүүн бодлого явуулах ийм бодлого явуулсан. Ялангуяа цахрууд одоо өөрөө л манай Лэгдэн хааны төлжсэн тэр нутгийнхан бол хамгийн их манжийн эсрэг тэмцсэн. За тэрнийх нь одоо хариуд тэднийг бас одоо цалхаан цэвэрлүүлэх ийм одоо бодлого явуулсан. За ингээд баруун Монголын одоо аюул занал одоо нүүрлдсэн байсан ийм нөхцөлд бол одоо халахын ноёдууд бол манжиг дагая гэсэн ийм шийдвэрт бол хүрсэн. За тэгээд одоо өндөргийн зан мазар тэргүүтээ те Монголын ноёдууд бол манжиг дагая гээд ингээд халах Монгол бол сайн дураараа 1691 онд манжийн одоо манжид дагаар орж төшөө тулгуур нь болё гэд ингээд орсон. За манжинар ч гэсэн Монголын ноёдыг бол өөрсдийнхээ холбоотон гэж бол үзэж ирсэн. Тэрнээс үүш одоо эзлэгдсэн орн гэж бол үзэж байгаагүй. За тэгээд Монголын ноёдууд бол манжийн төрд бол тодорхой үүрэгтэй байсан. Тэрнээс алуу татвар бол төлөхгүй. За гэхдээ одоо цэрэг дайны үед одоо морь мал ард туслах хэвээр цэрэг гаргах хэвээр манжи хааны ан ховрогт оролцох хэвээр за тэгээд монголчуудын гол үүрэг бол өртөө харуулыг залгуулах хэвээр тэгээд одоо чин улсын хойд хил баруун өмнөд хилийг одоо харж манж суух хэвээр ийм улс бол болж хувирсан. За ингээд манжи одоо энэ төрмгийллийг одоо эцээ үртэл эсэргүүцсэн тэмцсэн арт хүм бол баруун Монголын арт хүм байгаа. Ингээд 1755-аас 56 онуудад маш том том цэмцэл болж улмаар бол манчнар бол одоо ар Монгол өвөр Монголын цэргүүдийг ашиглаж одоо баруун Монголыг эзлэхэд бол хамаг хүчээ бол хайсан. За ингээд одоо баруун Монгол эзлэгдснээр одоо нийт Монгол нутаг бол манжийн одоо улс төрийн эрх мэдэлтэд орвол ингэж орсон. За тийм учраас ер нь манжнар бол нийт Монголыг одоо ингэж эрхшээлтэд оруулахад хараат улсаа болгох, төшмөг улсаа болгоход бол 120 жил зарцуулсан байна. Тэгэхээр энэ бол одоо ямар агуу уудам нутгөө те ийм одоо гэдэг нь бол ойлгомжтой байгаа. За ингээд тухайн түүхэн нөхцөл байдлын улмаас бол ингээд манайхан улс төрийн эрх мэдлээ бол хари үндэстэн төрлөө сима. Тий. За тэгээд энэ манжи эсрэг одоо би түрүүн дандаа экстэцнэрийн асуудлыг ярьлаа. Тэгтэл бол Монголын нийгэм бол нийтээрээ одоо энэ гадныхныг бол харьлахдаг байсан. Манж нар бол Монголыг одоо эрхшээлтэй оруулсны дараа бол гадааж ертөнцөөс битүүмжлээд ер нь гадагшаа ямар ч харилцаа холбоогүй болгоцсон байсан. Гэтэл 20 дугаар зууны эхэн үе тэр бодлогоосаа татгалзаад ирэнгүүт ерөөсө бухимдал үүсч эхэлсэн Монгол. За нийгмийн янз бүрийн давхрах тийм эсрүүцлийн хөдөлгөөнүүд гарч ирсэн. Жишээлбэл Ульяастай одоо тэр
тэр 2000 цэргийн бослого гэл тэнд одоо муц махар хоол хийж гсэн гэж ингэж эсэргүүцсэн. За хүрээнд одоо нэг хүрээний ламнар хятад данжаад за тэг ардуудын ингээд нэг зодон зохион болоод нэг пүүсэн дээр ингээд гих мэтлийн ингээд нийгмийн янз бүрийн давхрахт ингээд харих нэг харьлахсан эсэргүүцэлтэй ягаад гэвэл манжийн тэр засаг захиргаа бол энэ хятадаас Монгол руу орж ирж байгаа тэр худалдаачид наймаачид буцаад хуцаанда эдгэр буцах юм дээр бол бас их хатуу бодлого барьж чадахгүйс. Тийм учраас одоо маш олон хятад худалдаачид данжаад тий мөнгө хүлэгчид Монголыг одоо орж ирж Монголын одоо айл өөрх хушуу нутгийг маш их хэмжээний өрөнд болоо оруулж ирсэн. За дээрэс нь тэр өртөө харуул цэргийн алб энэ бүх химийг залгуулахын тулд монголчууд бас одоо энэ хятад пүүс худалдаачид наймаачдаас бас их үр тавьж ирсэн. За тэгээ дээрэс нь мэдээж одоо экстец ламнар одоо ламчад засаг ноёдууд эднэргээд янз бүрийн хүмүүсүүд хэрэгэн зэрэг авахын тулд те манжийн төр нөгөө хэл хах үлийн нөхийн тулд бас ард олно ингэж татвар янз бүрийн юмнууд одоо татаж авах ингээд ер нь ард түмнийг хоосруулах өгөөрүүлэх ийм бодлого бол маш хэвчээсэн учраас энэ Монголын нийгэм бол тэр чигээрээ одоо энэ харийнх нэг хамгийн дөрөнд одоо эднэрийн савраас гарыг гэсэн ийм одоо үзэл санаа бол нийгмийн сэтгэлгээнд одоо нийгмийн одоо энэ тэр үеийн одоо их чухал зүйл байсан. Энэгээр одоо ижилсэж исэн хүмүүсд тэр харийнхыг харьлах үзлэр тий. Дээрээс нь эртээ нөгөө олон хятад иргэдэг оруулж ирээ тариа тариулна гэдэг чинь Монголын одоо язгуурлуу одоо Монгол цус алдагдах ийм аюул нүүрлсэн ба. Тийм ч учраас Монголын экстецнэр бол язгуурын ясаа журмлиа гэсэн юм өрөө төвшүүлсэн. За дээрээс нь манжийн төр Монголыг эзэлж иргэшээлдээ оруулсныхаа дараа Монголын шашныг маш их дэмжиж ирсэн. Ягаад гэвхээр дайнч монголчуудыг одоо буин ном бодож, энэ нас урд нас хойд насны буин бодож ингэж ирэх хэрэгэл суусан. Ийм номхон хүлцэнгүү ийм хүн болгохын төлөө манжийн төр бол Монголын шашныг маш их дэмжиж ирсэн. За тэгтэл 20-р зууны ихэнх үед нөгөө манжийн арим өөрө ингээ гадны хамтад тулдахад бүр цэрэг арим нь бол ямар ч одоо арчаагүй гэдэг нь тодорхой болсон. Ийм нөхцөл арима бэхжүүлэх гэж цэрэг татах гэсэн чинь одоо манай Монголоос жишээлбэл тэр шинсгийн бодлогын хүрээнд ингээ цэргээ алба хаах эрчүүдийн тоог авахуд ерөөсө бараг цэргээ алба хаах хүн олдохгүй болчихсон. Эсвэл лам ховрог бол татагдахгүй. Тий, тэгээд ийм нөхцөлд бол одоо лам нарыг одоо цэрэг татна гэсэн ийм шийдвэр гаргасан. Энд нь маш их дургуутсан. Яагаад гэвэл лам хүн одоо зевсэг бариад дайнд явна гэдэг ч юм бол байж болшгүй зүйл. Тийм учраас одоо шашны ариунаар мандуулъя гэсэн ийм уриа лоодсон бол төвшүүлсэн. Тэгээд энэ язгуурын ясаа журмлий шашны ариунаар мандуулъя гэдэг энэ уриа лоодсон бол одоо энэ үеийн монголчуудын сэтгэлгээний ижилслийн үр дүн байгаа байхгүй. Та өмнө одоо өмнө хэлжсэн дээр хэллээ шүү дээ. Ер нь халах Монгол бол ер нь өөртөө сайн дураараа дагаар орсон юм аа. Баруун Монгол бол энийг бол одоо тэмцсээр байгаад одоо аргагүй ирэхэд орсон гэдэг. Тэгэхээр тухайд ер нь халах Монгол баруун Монгол хоёрын хоорондын харилцаа бас таагүй байсан болж таарах гэдэг нь одоо юу гэдэг нэгдмэл ойлголттой байж чадаагүй болмоос манжид одоо дагаар нэг нь ороод нөгөөх нь ингээд яалтчих аргагүй ирэхэд орсон гэж ойлгож болох уу? За энэ бас ингэж хэлбэрчилж ойлгоход бас хэцүү л дээ. За ер нь бол Чингисийн үеэс эхлээд Баруун Монголыг бол Чинсэн гэж албан тушаалтай хүн бол захирддаг. За Баруун Монголын захирагч бол хизээч Их Монголын хаан ширээнд суудгүй ийм ёс байгаагүй. А гэтэл энэ ёсыг бас эвдсэн. Тогоон тайшаа хөө эсэн тайш болвол тий. Одоо Монголын хаан ширээ хүчээр булааж аваад тэр байтугай одоо хятадын эзэн хааныг авчраад хонио хариулуулж ирсэн ийм хүн байна. Тэгэхээр баруун зүүн хоёрын энэ ингээд баруун зүүнд захирагдах ёстой гэсэн энэ үзлийг бас эсэргүүцсэн ийм зүйлүүд бол байсан. Тэгээ энэ баруун зүүн хоёр Монголын ноёдууд бас эвлэрч одоо нэгдмэл байх гэж оролч лээсэн. Тэгээд энэ бол одоо халах ордын хууль гэдэг 1640 оны хууль болж байсан. Тэр хууль бол одоо Европын орнуудад Вестфалийн гэрээ гэж айхтар одоо тэр Европын тэр дунд зууны орнуудын ингээ харилцаа зохицуулсан тэр хуультай баг ижилхэн хуультай тийм үстэй байхгүй. Гэтэ мэдээж тэр хуулааг яг ижилхэн сэтгэж байгаа хавтагын хувьд бол. Тий, тий. Тэгээд ийм маргаантай ийм асуудлууд бас зохицуулах гэж бол оролч лээсэн. За гэтэл бол энэ нөгөө дараа нь одоо бас түүхэн өөр нөхцөлд болж ирж байна шүү дээ. Одоо цэвэн аравдан, галдан тий. Тэгэл эдгэрэл ийм түүхэн хувь хүмүүсүүдийн бас үйл ажиллагаа тамаш холбоотой. Ялангуяа галдангийн тэр хүн бол одоо Монголын хаан ширээнд санарсан. Баруун Монголыг гартаа аваад улмаар бол зүүн Монголыг захирахыг бол оролцсон. За тэгээд энэ галдан болон одоо өндөр гэгээний хоорондох энэ зөрчлийг манжин төрөл маш авсгатай ашигласан байгаа юм л дээ. Аль алийг нь одоо өөрийнхөө хажууд аваач одоо олон жил суулгаж одоо
одоогийн ойлголтоор бол тархины угаанч гэдэг юм уу тий. За хоёулын аль альных нь одоо шашных нь тэр бодлогыг дэмжиэд идэргээд ингээд ийм зүйлүүд бол байсан. За гэхдээ мэдээж энэ түүхэн зөвтгөлтнүүдийн үйл ажиллагааг дүгнээ тэр нь буруу энэ зүг гэж хэлэхэд бол маш хэцүү. Түүхэн нөхцөл байдлыг сайн ойлгох ёстой юм л да. Тий. Тэгээд ийм одоо ив нэгдэлгүй байх үед бол бусдын идэш болдог гэдэг л одоо яг энэ манжийн одоо эргэшээд орсон энэ үед бол ойлгомжтой байна. За нөгөө талаар бол хойд зүгт бас аюул занал дэлдэж эхэлсэн. Ягаад гэвэл хаант орсон бол Пётр хааны үед одоо эзэнт гүрэн болсон. За улмаар бол Пётрийн үед дараа нь Екатерина 2-ын үед бол Сибирийг одоо маш идэвхтэй колоничлоод орсууд бол хойшоо бүр ойртод ирсэн. Ингээд одоо Орс яванда хэрвээ тэр Сибирийг колоничлсон шиг газар нутгаа тэлэх юм бол манай хойноос ч бас одоо занал хийлж болох ийм хэмжээнд хүрсэн. За гэхдээ мэдээж Орс бол тухайн нөхцөл байдалд бол яг манжийн одоо тэр нүүрлж байгаа аюулыг бодвол миний ойлгож байгаагаар миний одоо үтсэн материалын хэмжээнд бол араач тэгж манайх одоо Орсыг дах уу манжийг дах уу гэж нэг тэгж шийдэх хэмжээнд бол би бол хүрээгүй л гэж үздэг. Яг зарим судлаачид тэгээд ингээд мантах төрийг дагыг гэд Орсын эднэргээд одоо мэдхгүй би бол тэр юм одоо тийм зохиомжтл гэж ойлгохдаг тэр. За гэхдээ ямар ч хэсэн тэр Орс бол маш их эрчимтэй ийшээ зүглж исэн. За тэгээд манай Түшээ таан Сэцэн хааныхантай бас харилцаа холбоотой байсан. Ийм үйлдэл. Тэгэхээр ийм одоо цаан шалаантай ийм үед болвол ингээд одоо манайх бол манжиг даах. Тэг халах Монголын хувьд бол манжиг даах юм. А баруун Монгол бол эцсийн өртөл тэмцсэнийхээ хариуд маш их одоо хэрэгслийг хүртсэн шүү дээ. Хүн ам нь маш их цөөрсөн, наашин цаашин суулгасан, тэ. Ингээд ийм айхтар бодлого явуулсан. Ийм зүйл байгаа. Тэгэхээр нөгөө талд бол ингээд түүхэн одоо байдлаас бид нараа ингээд өнөөдөр юу сурч болох вэ гэхлээр жижигхэн хагарлыг бол одоо маш олзуурхалтай байдлаар манжууд анзаарад тэрэн дээр нь л одоо дөрөөлөд явсан байх нь л гэж үүгээр дүгэлтийг хийж болох гэдэг. Тийм тийм. Тэглэг яг хав нэгдэлгүй байх л юм бол бусдын олзуулж байгаа байхгүй. Бусдын идэш болж байгаа байхгүй. Энэ бол яг энэ манай 17 дугаар 16 дугаар зууны төгсгөл 17 дугаар зууны түүх бол маш тод юм. Тэр үед Монгол нэгдмэл хүчрэх нэгдмэл бодлоготой ийм нэг толготой байсан бол ийм байдал болохгүй юу тийм. Тийм магадлалтай байсан түүхүүд нь. За тэгээд дээрэс нь мэдээж одоо хорчны ноёдууд өөр Монгол маань өөрөө бас хамсаат нь болоод холбоот нь болоод бусад аян дайнд орох гэж ингээд орчдөг нь одоо бас их харамсгүй. Хэрвээ тэд нар бас өөр бодлого баримтлаад ингэсэн бол манч нар бол тухайн үед 500 мянга хөрөхгүй л нэг тийм бурхны шашинтай манахаас бичиг үсгээ авсан, манахаас маш их юм суралцсан. За Чингисийн үед бол одоо тэр алтан усыг бол байлдан дагуулсан. Эмэл улс байсан. Тэрнээс хөгжлийн хувьд их өндөр түвшинд хүрсэн юм уу? Хүн ам олонтой юм уу? Тим улс бол ерөөсөө байгаагүй байхгүй юу? За баярлалаа. Бидэнд хамт байгаа үзэж та бүхэнд баярлалаа. Хэсэг хормын дараа иргэд уулзцгаая. Тухайн үед одоо бидрээс нэг тийм айхтар одоо хөгжлөөрөө дээшээ гараад явцсан, хүн амаараа дээшээ гараад явцсан тийм биш байсан. Гэвч бид нар одоо юу гэдэг нь манжийн дарангуулт ямарваа нэгэн байдлаар орцсон байгаа юм. Тэгэхээр энийг тайлбарлах магадгүй олон одоо түүхийн таамаглалууд байдаг л байна л да. Гэтэл яг тухайн үеийн манжин өдөрлөгүүд их овчин байсан уу, ухаантай байсан уу гэдгээс гэдэг бас таамаглал байж болох уу? За яна уучлаарай. Би бас манжин үеэр судалгаа хийдэг хүн биш л дээ. Тийм. Тэгэхээр олон түүхэн нөхцөл байдал бол юунд нь нөлөөлсөн. Тийм. Тэгээд мэдээж одоо манжин хаадууд гэхэд л одоо хаан болгон өөр өөр юм бодлоготой байсан. Тэгээд энэ хаадууд дотроос их хамглан хаан ер нь их айхтар бодлого хийсэн ийм хүн юм байна уу гэж олоод би бас ойлгодог. Тэгээд одоо яг тэр үеэр бол би бас их нарийн хэлж чадахгүй нэ уучлаарай. Тэгээд бид нар чинь бол одоо бас яг өөр өөрийнхөө судалж байгаа үеэрээ л одоо ярина өгөхээс одоо бүхнийг мэдгэж царайлж ярих бас юмгүй. Тэгээд манжид яг дагаар орох ихэнх үеийг судалдаг хүнээс одоо асуу илүү одоо бас зүгээр хаа. А нөгөө талаа яг зүгээр жирийн хэд хувьд бол манж байна уу, дундад улс өнөө бүгд найрамд хатад ард улс өнөө ингээд ятад гэдэг нэг тийм үндсэн нэг тийм том линзээр харах гэдэг. А гэтэл мэдээж манж ус одоо манж үндэстэн хүмүүс чинь бас нэг өөр юм гэсэн философи та сэтгэхүйтэй дундад улсын иргэд бас өөр юм гэсэн сэтгэхүйтэй. Одоо бүгд найрамд хатад ард улсын өвч гэдэг юм. Эдгээр хүмүүсийн одоо хоорондын ялгаа, ижилсэл, төстэй байдал ер нь ямархуу байсан бэ гэдэг талаар та бас ерөхийн байдлаар ярил. Тэгэхээр юу яа гэмэл та одоо бид нар бол
манчин гүрэн, манж дайчин гүрэн эдгээр дайчин гүрэн гээл нэрлдэг. А гэтэл болоод энэ гадны түүх хүчлэгт болоод энийг Чин Дайнасти гэж хэлдэг. Энэ одоо Чингийн угсаа залгамжлал гэж хэлдэг. Тэрнээс эзэнт гүрэн гэдэг ийм ойлголт болоод тэнд хэлдэг. За ялангуяа хятадын түүх хүчлэгт болоод одоо хятадын олон төр тогтсон. Тэрэн дотроос одоо хятад биш үндэстнүүд ингээд хятадыг захирж исэн олон тохиолдол байдаг. Жишээлбэл одоо Яван улс гэхэд монголчууд захирж исэн тий. Тэрэн шиг одоо Чин улсын үед бол манч нар захирж исэн. Тийм учраас хятадууд бол энийг ерөөсөө эзэнт гүрэн гэж хэлдэггүй. Хятадын төрийн эрхийг барьж исэн нэг ухсааны хүмүүсүүдийн л одоо захиргааны үе гэж бол ингэж нэрлэдэг. За нөгөө талаар бол манч нар бол өөрсдөө тооны хувьд маш цөөн байсан гэж ярьсан шүү дээ би. Одоо өнөөдөр манч үндэстэн гэж одоо байхгүй. За өөрийнхөө яг манж угсаатай гэдгээ мэддэг боловч одоо хэл нь байхгүй болсон зөвхөн бичгэн үлдсэн өөрөө хэлвэл энэ хүмүүс уусаа далга болж байгаа байхгүй хүний олон дунд те ийм зүйл байгаа. За нөгөө талаар бол энэ одоо бид монголчууд гэдэг ямиг юу нэгтгэж ийнэ вэхээр бидний нүүдлийн соёл иргэн шил энэ монгол одоо бидний хэл ёс заншил энэ бүх юм маань биднийг одоо ижилсүүлж байгаа байхгүй хэрвээ бид нар одоо хэлээ мэдхгүй болоод ёс заншлаа мэдхгүй болоод ингээд язгуур ухсаагаа мэдхгүй болоод ирэх юм бол бид нар одоо өнөөдөр аль ч улсын нэг иргэн болоод явах юм бүр уусгайл тий уусгайл тий за нөгөө талаар энэ даяарч байгаа нийгэмд бас нэг өөр үйл явц болж байна. Тэр даяаршаад ингээ бүгдээрээ одоо бүх энэ дэлхийн хөгжил дэвшлийн нийтийн бүх имийг одоо хүн ингээд хүртээд байна шүү дээ. Гэтэл ягд би монголоор байгаад байгаа юм байна. Тийм учраас энэ монголоор байлгаад байгаа энэ зүйлээ авч үлдэх. Энэ зүйл одоо юм зүйл маань энэ даяаршлын айхтар дагуулганд маш хүчтэй байна л да. Тэгээ энэ маань бол одоо бидний одоо бас яг энэ ингээл түүхээ яриа сууж байгаа чухал үйл явдлуудаа ингээд түүхээсээ сургамж авахгүй сууж байгаа энэ бүх зүйлд бас нөлөөлж байгаа ийм чухал зүйл юм л да. За жишээлбэл одоо өөр монголчуудын хувьд бол одоо маш хэцүү бодлого одоо явж эхэллээ шүү дээ. Одоо манай бурятуудын хувьд одоо залуучууд нь юу гэсэн монгол хэлийг мэдэхгүй болцсон байна шүү дээ одоо. Тэ монгол бичгээ мэддэг бурят хүн бол одоо тун цөөхөн болцсон. Яг иймэрхүү. За халимаг бол одоо бас эрт одоо тэ орсын мэдлэлд ороод ингээд бараг орсчод ингээд яваад өгцөн. Ийм зүйлүүд байгаа юм л да. Тийм учраас энэ их гүрнүүдийн энэ зөүлэн хүчний энэ бодлого бол маш хавилттай байхгүй. Жижиг үндэстнүүдийг уусах. А гэтэл энэ дундаас бид нар яаж одоо өөрийгөө авч үлдэх вэ гэхээр л бид нар тийм хар хайрцагны бодлого байх хэрэгтэй. Монгол төрийн хар хайрцагны бодлого ч байх хэрэгтэй. Хувь хүнд ч өөрийн хар хайрцаг. Бид энийгээ хадгалж авч явж чадах юм бол бид нар энэ одоо Монгол гэдэг энэ сайхан явгалууд хадгалж үлдэх ёстой байхгүй тий. Тэгээд бидний одоо өвөг дээдс бол дандаа тэгж хүний олноос их болгоомжлдог гэсэн. Цөөхөн хэдүүлээ учраас тэгээ тэр бодлогоч гэсэн өнөөдөр одоо бид нарт бас байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр дэлхийн ертөнцид даяаршаа дэлхийн бүхэн адилхан бүхэл ийм байгаа боловч өнөөдөр бид нар Монгол гэдгээрээ ингэж явж байгаа энэ зүйлийн маань одоо ач холбогдол тэрний үн цэнийг өгдөөс маань бол маш сайн ойлгож байсан. Тийм ч учраас одоо 1911 оны үндэсний эрх чөлөөний хувьсгалын олонх удирдагчид бол одоо дөнгөж 40 гараал эдэр залуу наснда учир өтүүлгээр насурсан байт. Тэгэхээр тэнд бол бас одоо улс төрийн энэ зүрийн одоо юу байсан болов уу гэж одоо бид харддаг тий харддаг. Ягаад гэвэл маш их олон улс төрийн за гэтэл дараа нь 21 оны хувьсгалын бас олон удирдагчдыг манайх өөрөө өөртөө хайдсан. Өөрөө өөртөө үзэл бодлын энэ зөрөөнөөс болоод одоо амь насанд нь үгүйж хорооч ирсэн. Гэтэл тэх хэрэг байсан юм уу үгүй юм уу те бодоо яадгийн одоо хаант үндсэн хуульд хаант засгийг байгуулъя гэж хэлэхээр тэр хүн хил үзэл бодол тэр хүн тийм юм хүсэж ирсэн. Данзан ягаад хөрөнгөж бүгдээрээ баяжих түнгээд хүн баян тарган цадгалан баялаг улс баялаг иргэн баян бол улс баян гэд тэрнийхэн төлөө тэр хүмүүстэйг одоо алж устгах хэрэггүй лсэн болов гэж боддог. Гэхдээ одоо бид нар бас түүхийг шүүх ирэх байхгүй гагцгүй ийм нөхцөл байдалд бид нар ийм юмд хүргэдэг шүү гэд түүхээсээ сургамж л авах хэрэгтэй юм л да. Тийм. Тийм учраас энэ цэвэр одоо Монгол гэдэг энэ зүйлээ авч үлдэхийн төлөө бид нарыг юу ижилсүүлээд байгаа нь тэр зүйлээ одоо нандин чайрлах энэ бол маш чухал асуудал та. А нөгөө талаар бас биднийг бусдаас ялгаж байгаа зүйл маань тэр омдоошлт маань юу вэ гэдгээ бас ойл. Тийм учраас одоо ерөөсөө өнөөдөр монгол хүний үн цэнтэй хамгийн үн цэнтэй юм юу юм бэ гэдгийг л өнөөдөр тодорхойлох хэрэгтэй байна. Тэгээд тэрийг ха бид нар одоо авч явах хэрэгтэй. За мэдээж тэрэн дотор одоо бидний бичиг соёл байна тий.
энэ одоо монгол бичгээ бид нар л одоо авч үлдэхгүй болвол энэ сайхан бичиг үсэг маань болвол тэгээ байхгүй болох юм шүү дээ тий. Тэгээд энэ дээр болвол мэдээж төрийн хар хайрцагны бодлого юм чухал ийм зүйл юм л да. Одоо нөгөө талаа бас нэг юм одоо таац хэсгээ сайн хэлээ. Ер нь бол үндэсний ижил иржээ сүүлж байгаа зүйл байна одоо хэл ус. Бидний ёс заншил бичиг байна. А гэтэл даяаршил гэдэг юм ч одоо орж жижиг хүмүүсд нөгөө талаа их хаалгаатай болоод байна тийм. Одоо Монгол улсын хувьд гэдэг юм уу дээлийн хүмүүс хөөхдөө за ер нь бол Монгол хэл хийсэл гадаад хэлийг илүү сурах чинь ягаад гэвэл дэлхийн ирэх юм болох юм бол англи хэл сурах хэрэгтэй юм байна. Хятад хэл сурах хэрэгтэй юм гэдэг юм уу. Иймэрхүү зүйл бодлол ингээд нөгөө талаа энэ хоёр маань соорндоо ингээд тэрсэлтэд байна гэж ойлгож болох. Тэгэхээр одоо манах шиг юм жижиг орнууд ер нь цаашдаа ер нь бусад орнууд гэдэг юм уу төвшин дээр нэг ямархуу байдлаар энийгээ цаашдаа хадгалж авчруулах уу гэсэн бодлого явдаг юм бол ер нь улс орнууд хөгжүүлэх хэрэгтэй. Одоо энд бид нар Монголда сайхан амьдрах боломж өгвөл хинч тэгэж хүний газар цагаачлаад явъя гэж бодохгүй шүү дээ. Хаанч газар очиод ямар ч өндөр хөгжөлтэй орнд очиод бидний тэр орны үндсэн иргэд шиг байж чадахгүй шүү дээ. Тал хоёрдугаар сортны хүмүүс байна. Яг хөө мэдээж бизнес эрхлэх амьдралын нааз юм а залуухлаа таатай нөхцөл байж болно л дээ. Гэхдээ тэр хүн бол их орноо саналдж байгаа. Тэ үг дээдсээ газар орноо тэр хүн Монгол гэдгээ мэдчихэе цагт бол байнга л сэтгэл зөрөх нь энд уятаа байгаа шүү дээ. Улс төрчдөөс хаваад төрийн алд мэржилж байгаа хүмүүс за ялангуяа улс төрчдийн тухайд ярил л улс төрчдийн хин сонгож байгаа нөхөр бид нар өөрсдөө ирээд сонгоод байдаг. А гэтэл иргэд маань өөрсдөө ер нь бид нар үндэсний ижилсэх зүйл ондоошл оо үнэт зүйлийг мэдхгүй байгаа болохоор бас буруу хүмүүсийг сонгоод байна гэдэг бас нэг аргумент яваад байдаг. Тэгэхээр төрийн бодлого нэгтэл та а нөгөө талаа хувь хүн гэр бүл ер нь бас ямар үнэт зүйлстэй байх хэвчтэй тэрийг яаж олох хэвчтэй гэдэг тал дээр таны байр суурь. Тийм. Тэгэхээр бид нар одоо тэр сонгуул гэдэг зүйлтэй маш хариуцлагатай амтах хэвчтэй юм байна. Одоо сонгуулийн өмнө одоо янз бүрийн ай тал засах ийм юм давтагдахгүй байх хэрэгтэй. Дээрээс нь одоо мөнгөөр сонгуул өгдөг, мөнгөтэй хүн гарддаг энэ системийг л бид нар халах хэвчтэй байхгүй. А гэтэл нөгөө хүмүүсийн ухамсар ялангуяа одоо хасан ядуу зүдүү байгаа тарчигхан байгаа хүмүүс бол тэгэл тэмэрлийн юм давтагддаг шүү дээ тийм ийм байгаа. Тэгэхээр энэ бол маш их олон асуудал та. Дээрэс нь одоо сонгууль өөрө шударга байх хэвээр. Одоо энэ шин сонгуулийн системээр жагсаалтаар гэл бахан орж ирэх гэж байна шүү дээ. Гэтэл тэр жагсаалт гэдэг чинь бас л одоо янз бүрийн хүмүүс орж ирэх магадлал өндөр байгаа. Сонгуулийнхаа системийг бид нар бас өнөвчтэй байх хэрэгтэй байна. Маш их олон хүчин зүйлээ шалтгаалж байна л та тий. За тэгээ хамгийн гол юм бол зөв хүмүүжлэлтэй, зөв боловсралтай эрүүл Монгол хүн байж хахад бусдын болох болов гэж би боддог. Гэтэл одоо бас мэдээж асуудалгүй улс орн гэж хаач байхгүй. Их баг хэмжээ. За тэгээ дээрэс нь одоо энэ зах зээлийн харилцаагаар ингээд энэ капитализм гэж одоо одоогор энэс илүү нийгэм бас хүмүүс бодож олж чадаггүй л юм л та. Энэ маань нөгөө олон зуун жил энэ замаар яваад бас нэлээд төвлөрдөжөөд ирсэн улс орнууд бол бас өөр тий. А гэтэл дөнгөж одоо нэг 30 гаруйхан жил бид нар одоо энэ нэг ингээд чадан ядан явж гин тий. Энэ нөхцөл байдал маань бол бас нөлөөлж байгаа л та. Тэгэхээр мэдээж одоо сонгуульд ухамсартай хандах, чадвартай хүнээ гаргах бол их чухал л та. Монгол улс 1911 онд Манжин даллаас гарсан. Гэтэл Манж улс маань өөр 1912 онд одоо мөксөн байж байгаа. А хэрвээ бид 1911 онд гараагүйгээр 12 онд одоо мөхт нь одоо юу гэдгийг гарсан бол ер нь нөхцөл байдал өөр байх байсан таны хувьд. За ямар ч хэлсэн манай өгд эцнэр бол маш цагийг бол маш зөв тооцолсон. Маш зөв төрүүлж хөдөлсөн. Энэ бол одоо хамгийн чухал асуудал те. За тэгэхээр яг хуу Манж мөксөн биш л дээ. Яг нь манжийн засаглал унж байгаа ахгүй бэжэнт тий. Тэд нар хөөгдөж ингээд явж байна. Аа дундад иргэн улс бол бас тухайн үед бол одоо шууд Монголыг өөрөө эзлээд авах тийм болцоог байсан. Ягаад гэвэл өөрөө дотроо маш их самунтай, маш их олон ус цэрэг улс төрийн бүлэглэлүүд нөгөө засгийн эрхийн төлөө тэмцэж байгаа тий. Нөгөө яг жинхэнэ хувьсгал хийсэн сүн ядсан эдгэр чи өөрсдөө ингээд цаашаа ингээд шидэгчж байгаа. Ийм хүнд үе байсан л да тэдний хувьд бол тийм нөхцөлд бол яг үе одоо ар Монгол ингээд тусгаар болчингууд өөр Монгол ингээд ар Монгол руугаа хандаад нэгдээ манайхан ч өөрсдөө өөр Монголыг нэгтгэхэд авчигээд ингээд байж байгаа үед бол хятад бол 100,000 зэрэг өөр Монгол руу оруулсан. За тэгээд баруун Монгол руу бас одоо баруун Монголын засаг захиргааны тусгай нэгжийг байгуулад бас их хэмжээний цэрэг тийш нэлгээсэн. За тэгтээ бол манайх бол оо тэр сөрөөд
таван замаар цэрэгээ явуулсан. Тэгээд дайны үйл ажиллагаа бол өөр Монголын газар нутгт дээр явагдсан. Тэгэхээр энд бол одоо манж биш Монгол хятад хоёр байлдчихж байгаа байхгүй. Гэтэл хятад маань хэдийгээр манжийн сул дорой засаглалтай байсан ч гэсэн өөрөө бас хүчрэх байсан шүү дээ. Маш их олон хүн амтай 400 сая гаруй хүн амтай. За тэр шинсхэн бодлогын хүрээнд айр маань нэлээ шинчилсэн. Орчин үеийн зэвсэглэлтэй хүний хувьд маш тооны хувьд маш их гэтэл манай үдээц маань ямар вэ гэхээр цөөн тооны хід одоо тэгээ орсоос авсны хідэн буутай за тэгэл морин унаал маневрын дай хийгээл тэг ингээл явж исэн тэгэхээр маш их одоо зориг цөсв байгаа аахгүй тэр хүчний эсрэг ингээ тэмцээд орж ирсэн за баруун Монголын хувьд бол бас орсууд ерөөсөө энэ бүх юм дээр одоо маш их одоо хорломатсан гэж хэлэх юм уу тий одоо ингээд юу ятаа дандаа хятад за хятад их гээд энэ шүү та нар одоо тий орс монголын гэрэн дээр манай далайн тэргүүтэ ноёдууд 10 монголоо нэгтгсэн их монгол улсаа байгуулна гэж эдгээс уучингууд баруун монгол руу шавьяшка зэрэг оруулчлаа одоо танаахыг тэндээс эзэлтгэлээ шүү одоо та нар хурдан энэ гэрэн дээр гар үсэх зургээл ингээл одоо шахалт үзүүл тэгээд одоо манай тэр алтайн цаад газар нутгийг бол орсын консул Кузьминский тэг палтонтай гэрээ байгуулаад хятад өгчөж байгаа байхгүй. Гэх мэтлээ ингээд иймэрхүү үйл явдлууд маань бол одоо тухайн төхөн нөхцөл байдалд бол маш их нөлөөлсөн л дөө. За тэгээд жишээлбэл хаант орс бол тувааг авах гэдээсэн. За тийм ч учраас тэр 12 оны Монгол Орсын гэрээн дээр танаа газар нутгч энэ одоогийн ховд Уляста их хүрээгээд одоогийн Монгол улсын газар нутгаар байна шүү л гээд байгаа. 15 оны гэрээн дээр бас л тэгээд байгаа. Тэгээд энэ гүрнүүдийн энэ айхтар бодлого бол бас Монголыг ингээ газар нутгаас алдахад бол хүрэгсэн юм ба. Тийм учраас одоо хүчтэй өмнө хүчгүн одоо тий ямар үедэг гэдгийг л манай энэ түүхэн нөхцөл байдал маань бол харуулж исэн. За гэлээ гэхдээ ямар ч байсан бид нар бол тусгаар тогтнолоо бол тодорхой хэмжээгээр хадгалж үлдсэн. Харин одоо эхэн доор төр хугацаанд ингээ тий орж исэн гэсэн тэрнээсээ гарч чадсан. За тэгээд улмаар бол Монгол улсаа хөгжүүлэхээр ингээд явж чадсан. Тэгэд энэ тусгаар тогтнолын төлөөх энэ тэмцэл бол маш их хурд хугацааг давсан. Тэр 24 онд хятад орс хоёр Монголыг бас л хятадын нэг хэсэг гээл гэрээ байгуулсан. За тэгээд тэрийг одоо дөнгөж 1945 онд хүчингүй болгож байгаа байхгүй. Тэгээд 1946 онд хятад Монголыг хүлээн зөвшөөрөөд орс манахыг хүлээн зөвшөөрөөд хоёулаа дипломат харилцаа тогтоож. За тэгээд улмаар 1961 онд Монгол бол дэлхийн хамтын нийгэмлэгт нүүбд эсчээ сайн нэгэн бүрэн эрхт үндэстэн болж байгаа хэрэг. Гэхдээ нэгдмэл бүх Монгол үндэстнээ нэгтгсэн ийм улсаа байгуулах юм бол хитнэ. Бүтэлттэй бол чадаагүй. За баярлалаа бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирж бас маш сонирхолтой яриа өндөсөнд. Бидний одоо сүлжээч та бүхэнд баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баярлалаа. Нийгэм улс төр эдийн засаг цаг үеийн тулгамдсан асуудал олонний анхаарал татсан чухал үйл явдлууд түүнийг дорсон сэдвүүд бид чухал үйл явдлын эзлэгийг тэмдэгч харин тэдний байр суурийг тодорхой мэддэг үү тэдний үзэл санаа үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ энэ бүхний хар хайрцаг зүйлээс хар хайрцаг онцгой бүтээлийг оригоос